Тий, одоо дуулах дуу ямар нэртэй байлээ бэ магч? Аа, одоо дуулах дуу нь болохоор нөгөө эзэн бүх дэлхийг тий хязгаар хүртэл та нар явж миний сайн мэдээг тунхаглах. Агуу тушаал гэдэг тий. Агуу тушаал. Яг тэр агуу тушаал, яг тэр нөгөө баяр хөөр бид нар ингээд зүгээр ингээд одоо нөгөө нэг энгийн үед байгаад тахтаа нэг сэтгэл нэг гоё ингэж болдгоо юм. Яг нөгөө сайн мэдээний талбар дээр очиод хамтдаа багаараа үйлчлэхээр нэг нэг айгүйх гоё гал авдаг шүү дээ. Тийм тийм тийм. Яг тэр үед ингээд сайн мэдээгээр явъя, дэлхийд даяар ингээд алхая. Тэг бүх улс үндэстэнд очиж эзний сайн мэдээг тунхаглая гэсэн тийм. Ингээд таны урын санд хэдэн дуу байна? Магтаалын дуунууд уу? Нилээн байгаа. Яа, айгүй бүр тоо могийн тоолж амжихгүй байгаа байхгүй яахгүй штэ гарахгүй байгаа байхгүй юу. Болооч юм аа. За за үнэхээр гайхалтай. Тэгээд дуу 151 гээд энэ пэйжээр дамжуулж энэ фэйсбүүкээр дамжуулж маш олон хүн энэ энэ магтаалын дуу хүрээсэ. Олон олон хүн бурхны магтаасаа Би амин. нэг юм асуучих уу? За Тэгээд 151 гэдэг тоон яг ямар учиртай? та таал та. Аа Библи хуучин гэрээ номны дуулал ном маань 150 бүлэгтэй штэ. Тэгээ яагаад 151 гэжсэн гэж бодчих. Би танаас эргүүлээд асууя. Аа, бид нар яг тэр дуулалыг бичиж гинэ тий Аа тэр энэ бол үнэхээр дуусшгүй үргэлжилж байна гэдэг утгаар. Амен. Та ингээ үргэлжлүүлэх чинь. Амен. За бүгдээрээ эзнийг магтъя. Таны сайн мэдээний төлөө шатаж бүх улс үндэстэн бүрлүү би алхи алхи тантай хамт байгаагаа улам мэдэрч таны сайныг улам таньж мэдэрье орчлон ертөнцийг бүтээгч хүчирхэг агуу эзнээ Магтан дуулъя, магтан дуулъя. Есүс эзний магтъя. Есүс эзний магтан дуулъя. Есүс эзний магтъя. Есүс эзний магтан дуулъя. Таны сайн мэдээний төлөө шатаж бүх улс үндэстэн бүрлүү би алхи алхи тантай хамт байгаагаа улам мэдэрч таны сайныг улам таньж мэдэрье орчлон ертөнцийг бүтээгч хүчирхэг агуу эзнээ магтан дуулъя магтан дуулъя Есүс эзний магтъя Есүс эзний магтан дуулъя Есүс эзний магтъя Есүс эзний магтан дуулъя Есүс эзний магтан дуулъя.